За, юу вэ нандаа? Мань чамд аймар гоё, тийм гоё, аймар тийм амжилттай мэдээг хэлье за юу. Яас хоол унтан таах гэж байгаа юм уу? Яаж байгаа юм? Үгүй. За ээж. Гоё хүсэл бодоод үлээгээрэй за юу. За. Айгу гоё хүсэл бодоорой. Хоёр хүүхдийн хамгийн 11 сардаа ядаж эхний семестрийнхаа энэ семестрийнхаа мөнгийг өгчмөр байна гээд. Тэгээд бол тэд одоо хоёр боломжгүй байгаа юм те. Одоо аав чинь зохицуулах байх та, одоо өөр яах вэ? Энэ удаад л анх удаа архитектурын төрөлд орж ирж байгаа байхгүй юу? За бэлэг. Сайн байна. Оо, Оюутолгойн компаниас. 2024-өөс 25 оны хичээлийн жил жилд хэрэгжүүлж буй дотоодын тэтгэлийн үүргээс орж мэдлэг ур чадвараа дайчилан оролцсонд талархал илэрхийлье. Сар бол 200 мянган төгрөгийн стипендтэй, тэгээд хэрвээ 3.2-оос дээш голчтой байх юм бол жил бүрийн одоо сургуулийн төлбөрийг бас 100% даах тийм тэтгэлэг байхгүй юу? Тэгсэн чинь Өрсөлдөөн ихтэй явагдсан сонгон шалгаруулалтанд тэнцэж би тэр 30 хүүхэдтэй тэнцсэн. Зөө зөө ямар гоё. Ямар гоё. Ямар мундаг юм бэ? Ёстой нэг мундаг охин шүү миний охин ч ёстой. Батлан Нэр үнэн юм уу? Тэнцсэн гэдэг ах чинь. Би хоёр би хоёр. Тийм одоо би баг Тэтгэлэгт орсон, тий, азтай юм. Аав ээжигээ болцоо, дүүрээ болцоо тэгээд байна. Гоё гоё. Ямар гоё. Ашгүй дээ миний хүү. Яа яа. Ямар гоё юм бэ? Яасан? Баяр хүргэе. Баярлалаа. Тэгээд За, баяр хүргэе найз. За, баярлалаа. Яа, ашгүй дээ ямар мундаг.